Улсын хурлаар Монгол мал хөтөлбөрийг баталж малыг чанаржуулах том зорилтыг тавиад байгаа юм аа. Монгол улсын эдийн засгийн тулгуур ирээдүйн хойд хэж явахгүй салбар нь хөдөө аж ахуй болон мал аж ахуйн салбар. Атрын 3 дугаар айны үр дүнд хөдөө аж ахуйн салбар сэргсэн ч мал аж ахуйн салбарт өөрчлөлт оруулах шаардлага бас байгаа юм аа. 2009-2010 оны зуданд 10 орчим сая мал алдаж байснаас харахад уламжлалт мал аж ахуй хэр зохимжтой вэ гэсэн асуулт гарч ирж байгаа юм. Мөн Монгол малын махыг гадагшаа экспортлох Энд байгаа иргэдтэй чанартай мах худалдаа авах боломжийг бий болгох ёстой юм. Бүгд найрамдах Чех улсын хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд хэрэгжүүлсэн төсөл малын удмын санг тодорхойлж мэдээллийн санг бий болгох ач холбогдолтой. Монголын засгийн газар тул болон манай удмын санд бол одоо цөм сүргийг болон одоо хэлтүлэгч өндөр ашигтай мал хэлтгч болон хэлтүлэгч малыг бол одоо ялган тэмдэглэж бүрдүүлж байгаа нь бол одоо малын одоо ашиг шим чанарын хувьд бол одоо тодорхой бас нэгцэн бүртгэл эдэрт оруулж байгаа нь бол өндөр ашиг үр дүнтэй болж байна. 1000 гаруй малтаач малчид тоо зүсээр мэддэг. Харин ус тоолж баримж авахаас илүүтэй ген удмын сангийн төвшөнд судлах нь ховор байсан юм а. Эмэгж үүснээр энэ боломж нээлттэй болж байгаа юм. Ингэж мэдээллийн санг бий болгосноор цаашдаа малчид ямар малыг илүүтэй өсгөх вэ? Ямар өвчлөл өмнө нь байсан бэ гэдгийг тодорхойлж цаашдын зорилтоо тодорхойлох бол улс орны төвшөнд мал эрүүлжүүлэх ажлыг зохион байгуулахад дүүстэг хүндрэл арилгах юм а. Одоо Чехийн талаас бас ещё шинэ проектууд яг формулаци явж байна. Бас тэмдэглэлсэн үхэхэд холбоотой байна. Инсеминация гэдэг. Тэгэхээр мах зарах бас европын стандарт хэрэгтэй. Тэгэл инсеминация хийх сайн чанартай, сайн нөхцөлд хийх бас энэ үр дүнгийн стандарт маш их холбоотой. Хамгийн гол нь энэ төслийнхаа үр дүн дээр үндэслээ цаашдаа тэрийгээ яаж одоо тогтвортой авч явах вэ? Гэдэг асуудал байгаа. Тэмдэг зэрэг энэ төслийн хүрээнд бол яг одоо барьцтай тий, жишээлбэл тэр эмгэн дээр код бичиж, код бичдэг машин байж, бүх ноу-хау технологи бол өгцөн байгаа. Тэгэхээр тэрийг сурсан хүмүүс нь бол цаашдаа одоо тэрийг үргэлжлүүлээд ашиглаад ингээд явах нь л хамгийн чухал. 2 жил үргэлжилсэн төсөл энэ төрөлд өндөрлөж байна. Бод малыг эмгэжүүлсэн энэ ажлыг үргэлжлүүлэх суур боломжийг Чех улсын засгийн газраас тавьж өгсөн юм. Одоо Монгол Улсын Засгийн Газар энэ жишгийг амьдралд нэвтрүүлэх шаардлага үүсэж байна. Мэдээлэл батруулах зөрг мандахнаар хасит энэст бэлтгэлээ.